Санбайцхан хүн төлөвчтэй. Өнөөдөр манай де факто нэвтрүүлгийн зочноор The Mongolian Observer сэтгүүлийг үндэслэн байгуулагч, ерөнхий эрхлэгч ноён Чанаровын бүрэн баяр оролцож байна. Сайн байна уу та? Сайн байна уу? Mongolian Observer сэтгүүлийнхэн тухай ярьж өгөөч. За, Mongolian Observer гэдэг сэтгүүл маань Монголд үндсэндээ бол улс төр, эдийн засаг, нийгэм, соёлыг бүхэл сэдвийг хамарсан Монголын анхны гэж хэлж болох англи хэлээр сэтгүүл. Монгол улс маань одоо арчлын замаар зам ноц 25-6 жил болж байна. Монголыг сонирхож байгаа хүмүүс асар олон байна. Монголыг мэдхөө хүмүүс тэр тусмаа маш олон байна. Тийм учраас Монголыг зөвхөн нэг салбарын, нэг чиглэлийн хүмүүсийг ойлгосноор Монгол хүмүүс юу боддог, юу сэтгэдэг, юу хүсэж байгааг мэдхэд тийм амархан биш гэж боддیں۔ Тийм учраас би энийг Монголыг ерөөсөө танилцуулах, дэлхийн нийтэд танилцуулах зорилгоор энэ Mongolian Observer гэдэг сэтгүүлийг бол 2014 оны 12 сард анх туршилтын дугаар хийгээд өнөөдөр жил гаруй, жил хагас орчин болж байна. Зорилгоо хүрж байна уу? Ерөнхийдөө хүрж байна. Гэвч сэтгүүлийг танин мэдэхэд бас цаг хугацаа хэрэгтэй байт юм байна. Хүмүүс одоо яг ямар сэтгүүл юм? Тэг өнөөдөр манай хэл мэдээний салбарт бол асар олон сэтгүүлүүд байна. Тийм учраас бас нэг чанартай бодтой мэдээл Монголын тухай тийм ээ. Туйлшрахгүйгээр ер нь өнөөдөр Монгол улс ямар улс юм бэ? Монголчууд улс төрийн хувьд юу бодож сэтгэдэг юм бэ? Эдийн засаг маань хаашаа явж байгаа юм бэ? Соёл урлаг нь юу юм? Монголчууд ямар хоол идэв юм бэ? Ямар хэлээр ярьд юм бэ? Өөрөөр хэлбэл альва хүнийг танин мэдхэд бол тэр хүнийг цогцоор ойлгож байж тэр хүнтэй нөхөрлөн, найзлан, туншлан. Тэгэхээр би таныг бас өөрсөн гол шалтгаан бол та энэ гадаадад төрсэн, тэгээ Монголд ирээд Монголын иргэн болоод ээж аав нь Монгол хүмүүс буцаж ирээд тэгээ Монголын иргэн болоод бүр энэ социализмын үед ирж ирсэн тэр үеийг санаж байгаа юм. Энэ олон жилийн туршид анзаараад байхад ингээд та бол өөрөө энэ Монгол улсынхаа хэсэг нь болоод энд энэ бодит байдлын тухай дуу хоолой болоод ингээд сэтгүүлч болоод олон жил ажиллаж байгаа. Тэгэхээр та өөрийнхөө аав ээжийн тухай яа тэр хүмүүс гадаадад амьдарч ирсэн, өөрөө та нэг бага насныхаа тухай товч ярьчихгүй юу? Яа, Монгол төрөд одоо 40 гаруй жил болж байна. Социализм үеэрсэн үнэн. Манай аав ээж өөрөө өнөөдөр Өмнө Говь аймгийн Ноён төс 3 төс сумын тэнд амьдарч ирсэн тэмээчин хүмүүс байсан. Таа бүхэн мэдж байгаа 30 хэдэн онд 40 оны ихэр бол манад улс төрийн нуглаа, шашны эсрэг хилмигдэлд эхэлсэн. Тэр үед манай аав ээж залуу 20 хүрэхгүй юм залуучууд байсан. А тухайн үед бол Өмнө Говь аймагт бас очир дар хувилгаа гэж бас нэг мундаг лам байж тэр ламын аминаас манай аюулд учирсан учраас ер нь манай аав ээжийн ороор манай өвөө эмээнөр ер нь таанар одоо Монголоос гарсан дээр гэж тэр үнийг хамгаалаад. Тэгээ манай аав ээж маань тэг учир дар хувилгааны шав хамт 7-8 залуучууд маань Монголоос гараад. 30-аад онд олон монгол айлууд ялангуяа урд хил дээр нөгөө Монгол хятадын хилэн зааг нь тодорхой тогтоогүй. Зарим нь яг таний сая ярьсан шалтгаанаар, зарим нь зүгээр өвлжэ хаваржандаа явж байгаа хил хаагдчихсан. Тэгээд өвөр Монгол одоо бид ярьдаг тэгээ өмнөд Монгол тэгээ энд байсан хүмүүс нь зарим нь тэндээ өвлөө, зарим нь бүр цаашаагаа яваад өгсөн тийм ээ. Тэгээд ийм хувь заяаны ирэхээр их олон газраар явсан хэд хэдэн айлын нэгнийхэн хүүхэд тэгээд өшөө хэн байсан гээд энэ хүмүүстэй цуг явсан айлууд нь ер нь халах Монгол ус тухайд байсан тийм ээ. Халах Монгол ус бид нар бас ер нь 3 айл 3 Монгол халах айл байх. Яа өөр Монгол хүмүүс нэлээ хэд байсан л да. Тэд нар маань Горби, Ламнар тийм хүмүүс байсан. Тэр ямар хин гэдэг айлууд гинэ? Нэг нь бол Данзанхүү гэдэг
бас өмнө говийг. Нэг нь тогтох гэдэг хүний аав нь Жамц гэдэг хүн байсан. Энэ бүхэл сүлд Америкт амьдарч байсан. Америкт байсан тий. Ийм гурван Монгол айл маань энтхэгт одоо хамт та 30 40 жил хамт. Хятадаас энтхэг руу явсан юм уу? Зарим нь ингээд Тайван ингээд дамжаад ингээд явсан юм болов уу? Үгүй манай аав ээч бол энэ бусад хоёр Монгол айлт бол энтхэгт очиад үндсэндээ үйлцсэн. За манай аав ээч бол Дангаараа энэ багштай явсан. За манай аав ээч бид нар бол Багдад бол үлгэр мэт юм ярдээсэн. За 8 тэмээтэй халх Монголоос гараад Шинжаан дайраад Шинжаанаар явгоон яваад Төвдий лас хүрээд ласаас цаашаа сарлагаар энтэг рүү орсон гэдэг уул даваад өөрөөр тэр үед бол тав хүн мэдж байгаа Коминтан Мао Цзэдун Японы төрөмгийлэл гэхдээ маш олон хөдөлгөөн асар их хөдөлгөөн байсан улс төрийн цэргийн энэ манай аав ээж бол өдөр явдггүй байсан гэсэн шүн харанхуйдл гардаггүй байсан гэсэн өдөр ер нь утаач гаргаж болохгүй тэд нар хэлэхэд бол бүр уулын ёроолд нэг нүхэнд 8 тэмээгээ хөлж бариад утгаас гарахгүй цайлгуулахгүй дээр нь одоо машин техник цэргийн техник дээр явдаг гэсэн. Тэгээ шүн болоход л арай аюулгүй учраас нүүдлэж яваад 8 жил явсан гэдэг юм. Тэгээ энэ хийгээ хаана очиж тогтсон юм бэ? Энтгийн одоо зүүн хойшоогоо Калимпонг гэж нэг хот байдгийн. За. Яг тэр хэсэгт бол төвд энтхийн хооронд хилийн зааг байдгийн. Тэндээсээ төвдөөс маш олон хүмүүс орж гарддаг. Одоо Дарамсалаагаас зэрэг хаана? Дарамсалаа гэж хотвэ шүү. Дарамсалаа бол баруун тийш байгаа. Гарын Калимпонг гэдэг нь бөөр бүр зүүн талын уулын хаан дээр. Непал Балбас зүүн тийш юм байна. За тэгээд та тэнд ингээд та тэнд төрсөн. Би бол тэнд төрсөн. Манай аав ээж одоо энтхэд очоод бид нар аав ээжээс бол дөрүүлээ. Дөрүүлээ. Бид дөрүүлээ Монгол. За мөхөд Монгол хүмүүс боловч тий. Цэвэр халахуд өмнө говийн 3 тисийнх нь аав ээж нь өмнө говийн 3 тисийн. Бид нар халахуд тэнд очиад 8 жилийн дараа сууршаад хүүхдүүд гараад тэгээ та нэг нь. Ээ бид нар дөрүүлээ би. Яаж Монгол хэлээ бариад үлдсэн? Гэхдээ манай аав ээж бас ер нь Монгол хүмүүс нэг Монгол гэсэн сэтгэл хаанч байсан. Өнөөдөрс ч гэсэн тийм байгаа. Мэдээж. Тийм учраас Монголын нэг улам жил ёс заншил Монгол угсаа гэдэг юмыг мартахуун тулд бид нарыг бол багаас одоо өнөөдөр бид нар тэмцэж байгаа. Тий. Монгол уйгэрч юм биш юм аа. За засъя. За за. Тий. А тэр Монгол тэр мэдээж тэр үед бол кирилл үсэг маань нэвтрээгүй. Тий. Гэхдээ малчин хүмүүс ихэд хуучин Монгол бичгийг мэддэг. Тэгэд хаан байсан ч ихд очоод хүүхдүүдээ заагаад өгч шүү дээ одоо. Тий. За. Тэгээ та энтгийг төрөөд дунд сургууль сураад тэгээ сүлд энтхгийн тэм нэлээд гайгүй хайскуу төгсөж байгаа юм байна тийм үү? Тий, энтхэгт бид нар гал Масүрид байж байгаа. Тэнд бас 60 хотын хэдэн онд маань ихэнд бол одоо энтхгийн хатны харилцаа ер нь муутчихсан. Далаа лам энтхгээр очичихсан. Харилцаа нэлээд муутсан үед нөхцөл байдал тэнд маань хүнд болсон учраас бид нар амьдэрчсэн. Манай аав ер нь хилээс зайлах хэрэгтэй гэж бас л өвмийн савнаас л зогсож яваад энтхгийн төв хэсэгт очиад тэн төр суурсан юм бид. За. Өөрөөр бол Бурхан Багшийн ном альдсан Сарнаад гэдэг хотод. За. Монголчуудын хувьд бид нар хэдийгээр энтхэг төрсөн ч гэсэн Монгол цусл байдсан юм байна. Тэ? Хэт халуунд бид нар амьдарч чаддгүй. Биеийн яр шарханд баригдаад манай аавч ер нь монголчууд болохгүй юм байна. Бас нэг уулах сэрүүн газар бараад хэрэгтэй гэж буцаа явс. Тэгээд баруун тийшээгээ баруун хойшоо Масүри гэдэг хотод бид нар очиж суурсан. Тэнд бид нар 10 хэдэн жил амьдарчсан. За. Тэнд маань бид нар англи дунд сургууль маань аав гэж бид нар оруулаад бид бүгдээ тэр сургууль. Гэхдээ таны төгссөн сургуулийг харахад бас хэрэндээ үнтэй тэр үед английн тусгай сургуульд оруулна гэдэг чи аав ээ чи бас хичээж дээ. Ер нь одоо бид нар бодож хахад монголчууд хаанч явсан амжиргааны аргатай. Ер нь маш олон төвдүүд байдаг дөрв үсгэ тийм ээ. Тэдний ихэнд нэлээд олон гуйлаггүй замдэрдэг. Гэтэл бид хэдээлэн цөөхөрмж гэсэн хил ус мэт хөөч гэсэн манай аав шиг боловсруулгүй. Тэгсэн мөртөө бид дөрөвшгүй. Эе ер нь тэгээ амьдрал авч яваад бид нарыг бол англи сургуульд оруулаад төгсөөд. Тэгээ хэдэн он наашаа буцаар шийдсэн. Манай аав ямар боломж өгсөн. Тэр бас их сонин тохиол л доо. 68 9 он үед
Монголоос тухайн үед гандан хийдий хамлам гомж өгөөч юм байсан. Гомж өгөө дэд хам дагуу дуршиж юм байсан. Энэ хэд энтгэгт очсон манай аав гэж бид нар дээлээд байхдаа таарлцсан бид. Тэгээ энэ дагуу дурш хэдэг хүмүүс манай аав хоёр бүр багтаа 3 төс ноёнд бол хийдэд шавлан суужсэн байна. Оо багын найз нар байна. Найз нар. Тэгээ тэр хүмүүстэй уулзаад ер нь Монголд манай аав ээжийн төрсэн дүүнэр, манай ээжийн төрсэн аав ээж нар, дүүнэр бүгдээр нь байна гэсэн. Тэгээ 40 жил болсон хүмүүс маань тэрийг сонсоод сэтгэл нь хөдлөд ер нь Монголд очих нь зүг гэсэн. Тэгээд хөөцөлтөд тэг тухайн үед элчинд Монголын элчинд ажиллаж байсан. А гиндэн дарангаа та бүхэн мэднэ. Хинди хэлнээс ундан мөднө номорчсон хүмүүс байгаа. Чулуунд орчихсон хүмүүс байгаа элчин сайд бас. Энэ хэдтэй бид нар уулзаад ардын хуралд өргөдөл гаргаад жирийн дараа Монголд ирч болно гэж хэлсэн. За. Тэгээ манай аав ээж манд 71 онд наашаар нутгаргаа зүгэлсэн. Та нарыг дагуулад. Бид нарыг дагуулад. 71 онд Монголдо буцаж ирсэн анхудаага. Анхуд таны хувьд. Монгол өөрийнхөө эх орн. Би бол 72 онд ирсэн. 72 он. Би сургуулаа төгсөж ирсэн. Сургуулаа хайшгүйлээ заавал төгсгсэн. Тэгээд ирээд энд сурсан уу? Энд би эргэж ирээд л шууд энд Монголд ирээд Монголын мэдээлэл радио телевиз олсон хороо гэж тухай үед хамгийн том хэвлэл мэдээллийн үзэл суртлын тэг үзэл суртлын байгууллага байсан. Тэн маа яг миний хэлийг англи хэлийг хэрэгтэй гэж. Англи хэлтэйгээ. Тэгтэн би нэг 2 жил ажиллаад Монгол хүнээ ангид их сургуульд 73-нд орсон. 73-нд Монгол хүн уран зохиолын ангид ороод 78 онд Кирилл үсэг хийжээ сурсан. 73-нд. 73-нд. American Express card says a lot about your reputation. You will be welcomed with respect wherever you go when you have a green card. One of the world's most valuable brands. American Express Green Card brought to you by Glump Bank. Танд хэрэгтэй бүх үйлчилгээ нэг дор зохицуулсан. Дэлхийн брэндээр томилсон тансаг зэрэглэлийн уран суцыг 1-3 жилийн хугацаанд төлбөрөөр төлн өөрийн болгох таатай боломжийг зөвхөн бид сонголгож байна. Миний ертөнцийн миний уран бүтээлийн минь тусгал. King Tower Luxury Apartment. Кирилл үсэг хийжээ сурсан. 73-нд. 73-нд. За тэгээд ч тэр үед ер нь бол яг өнгөрсөн нийгэм яг сүүлийн хэсэг урууда 80-аад оноос эхлээл олон улсын арга хэмжээнүүд дээр тантай би тааралддаг байсан. Дандаа орчуулга хийж их том олон хүмүүс орчуулга хийгээ явдаг. Тэгжил одоо би тэр анхуудсан шүү дээ. Ингээ үнээс хойш ингээ харахад энэ бүх өөрчлөлт яг бүгдээрээ адилхан монголчууд бид нар орлоо, явлаа. Өнөөдөр өөрийнхөө боломжоор бид хэвлэл мэдээллийн ажил хийж байна. Сэтгэлийн нэг үзүүртэй. Тэрний Монгол улс бол дэлхийн бусад орны айдлаар нэг бие даасан хүндэт гишүүн. Тэрний хаан байр суурин дээрээ л баяа гэдэг санаа яваад штэ. Тэгэхээр энэ утгаараа та 90 он хүртэл хэвлэл мэдээллийн хэрэгсэл, 90 оноос хойш хэвлэл мэдээллийн хэрэгслийг яаж харж байна? А мэдээс 90 оноос өмнө та бүхэн бид нар бүгдээрээ тэр нийгэмээр дамжсан учраас ганц намтай, ганц үзэл сурталтай түүний төлөө бид нар явдаг байсан юм. Радио телевиз ажиллахдаа ч гэсэн ялгаа байхгүй үзэл суртын фронтын дайч гэж цэрэг татлах төртөл ордог байсан шүү дээ. Гэхдээ яг та Англид хайскул төгсөөд ирсэн, Английн хайскулыг энтгээд төгсөөд ирсэн хүүхдэд энд ирсэн хойноо энэ үзэл бодлын хувь жоохон зөрөө байна гэсэн тийм юм гарч ирж ирсэн. Тэрүүл асар их хар. Хоёр өөр нийгэм. Тэнд бол яаж мэдэгдэжсэн та? Энтгийг улс бол дэлхийд одоо хамгийн том арчилсан улс тийм ээ. Монгол улс тухайн үед бол социализмын аазад байсан. Коммунист орн тийм орн байсан тийм. Зөвлөлтийн чиг шугамыг дагдаг, баримтлагдаг тийм байсан. Өөрөөр хэлбэл энд ирэнгүүтэл ер нь хүний эрх, эрх чөлөө гэдэг юм маань хязгаарлагдмал. Асар хязгаарлагдмал. Хамаагүй юм хэлж болохгүй. Тэр үед тухайн үед бол галвлит гэж том хэвлэлийн хяналтын газар байдаг байсан. Радио телевиз жишээлбэл би бол Монголын радиогийн гадаад нэвтрүүлгийн англи нэрээр дагчад орчуулагч, редактор ерөнхий эрхлэгч хүртэл тэнд ажилласан хүн. За. Тэр бүх шатдаг дамжсан. А тэр үед бол бид нар альва юмыг өнөөдөр жишээлбэл хэн нэгний дуртай
гарч ирээд ярддаг шиг биш. Заавал тэр галунит гэдэг газар хянуула тамаг даруулсны дараа тэр үг үсэг текстээр нь явах шиг таслал хүртэл бүгдийг уншиж хянана. А тэрийг энэ шиг шууд нэвтрүүлэг гэж ойлголт тэр үед байдгүйсэн. Заавал бичнэ. Тэрийг дарагнаар сонсон. Сонсны дараа хідэн хүн гар үсэг зурснараа за одоо эфирт гарч болно гэж хэлдэг. А тэр бол та тэгэхэд хэвлийн эрч хөлөө гэдэг маань тухайд бол ойлголт байхгүй байсан. Энд. А гэхдээ та чин тийм ойлголт байдаг гэдгийг мэдэрсэн хөх хүрээд ирж байгаа шүү дээ. Энэ тэр дотоод зөрчилдөөн гарч ирсэн. Дотоод зөрчил өөр утгаар бол гарч ирсэн. Яг хэвлэл дээр бас биш л дээ. Одоо жишээлбэл тухайд нэг сүндэлсэн байгууллагын хөгжлийн хөтөлбөрт гадаад нэг энтхэг ганц хоёр хүмүүс ажилладаг байсан. А тэр хүмүүстэй бол би уулзсаа бол дараг нар дуудана. Чи яагаад хөрөнгөтний хүмүүстэй уулзж юм гэх жишээд. Өөрөөр хэлбэл тийм нөхцөлд бид нар бол амьдэрчсэн. Тэр бол бас хүнд байдаг байсан. Ба амаргүй. Яагаад гадаадын хүнтэй зөвшөөрлгүй уулзсан бэ гэж асууж ирсэн тий. Асууж дараг нь намайг байцааж ирсэн. Улаанбаатар шиг бод нэг гадаадын хүнтэй уулзаад 82 3 80 хүн ч үгүй хүнтэй уулзсан чинь дараа хүнд удаа байцааж ирсэн чи юу ярьсан гэдэг. Тэр нийгэмд амьдарч ирсэн гэдэг. Тэр нийгэмд амьдарч ирсэн. Тэр бол яг одоо тухайн нийгэм тухайн үед хоёр том лагерт хуваагдсан учраас арга буюу тэрийг л дахаас ураг баг. Тийм үеэс бид 90 онд өөрчлөгцөө. Тэгээ өнөөдөр 25 жилийн дараа эргээ харахад миний бодлоор ямар нэг хэмжээгээр төр засаг бидний үг хэлэх эрхчлөө хязгаарлаад байна. Ялангуяа одоо тэр олон нийтийн хэвлэл мэдээ олон нийтийн үндэсний радио телевиз гэж ярьж штт хуучин бол тэр True Gladiator хэмээн таны ажиллаж байсан газар өнөөдөр бол бас л ирэх барьж байгаа намын томоохон удирдлагуудаас нь дарга нь болцсон. Тэгээд таныг юу ярихыг хэлж байгаа вэ? Энэс цааш тавих юм бол таныг хөөж байгаа. Тий, тэр утгаар одоо бид нар 25 6 жил арчлалын замаар өнөөдөр хэвлийн хэрчлөөний өдөр тэмдэглэж байгаа. Энэ өдөр эргэж харахад бол хэвлийн өрчлөө гэдэг юм бас л нэг их тийм амьдрал дээр бол бодит бий болсон зүйл бас харахан биш байна. Тэгж байна. Та бүхэн мэд, та бүхэн мэдж байгаа шүү. Өнөөдөр тухайлбал бид нар нам гэдэг нэг хийсүр ухтгын дор амьдраад байгаа. Хийсүр шүү дээ. Хэдэн хүмүүс л намыг удирж авах болохос биш. Тий. Нам гэдэг юм маань тэр утгаараа хийсүр. Институт гэдэг ойлголт ялгаа байх шүү. Нам гэдэг тэнд хэдэн улс төрөд тавцана 9 хүн сууд байсан. Өнөөдөр намын жишээлбэл үндэсний зөвлөлдөө зөвлөл гэж байна уу? Өдөртөгтэй байна. Хэдэн улс төрөд тавцана улс төр. Тэр улс төрөд тавцаа. Өөрөөр тэр маань өөрчлөгдөг. Бид нар нам гэдэг юм яг үзэл сурталаар, үзэл бодлоор нийтлэх ёстой. Гэвч тэрийг маань эцсийн бүлэгт улс орны эрх ашиг хаана юу нь болж байгаа гэдэг юм дээр илүү тусгаж тэрийг өндөр тавих. Өнөөдөр би зөвхөр хэрэг мэдээллийн салбарт ажиллаж байгаа ашиглаж байхад бол нам гэдэг юм маань төр гэдэг юмнаас дээгүр байна. Та төрөө хэллээ. Монгол радио телевиз. Олон нийт телевиз болохоос биш. Аливаа их баригч намын телевиз биш гэдэг. Тийм болчиход байгаа тийм. Өнөөдрийн татварын мөнгөөр тэнд сэтгүүлчэд, найруулагчэд, дарга нь хүртэл бид нарыг татвар өгсөн мөнгөөр салинчиг авч дээ. Тийм учраас бид нарын бид нарт үйлчлэх ёстой. Өөрөөр бидний дуу хоолой биш гэхэд бид нарт зөв мэдээл өгөх хэрэгтэй. Аливаа нэг нам юм уу тухайд ирэх барьж байгаа нам. Би энэ нам тэр нам гэхгүй. Тэр бол сольж тэгж аль нам ялна уу? Тэр намын томоохон удирдлагууд нь хэвлэл мэдээллийн хэрэгсэлд очоод хянаад ингээд хязгаарлаад байгаа нь бол нөгөө тавитрийн ярьсан 30 жилийн өмнөх агуулга нь өөрчлөгдөхгүй байна гэж хэлээд шүү дээ. Тэрийг л хэлж байгаа. Би нэг юм танаас дандаа асуу гэж боддгий. Та бид нар ойролцоо насны хүмүүс, энэ яг нийгмийг харсан, бас баруун зүүн сурсан хүмүүс. Тэгэхээр гол шалтгаан нь юу? Яагаад юм болчих вэ? Энийг зогсоохын тулд гол шалтгаан дээр нь ажиллахгүй бол зогсоохгүй шүү дээ. А та бид нар энийг буруу байна гэдгийг хэллээ. Өнөөдрийн ардчилсан, хүний эрхийг хүндэлсэн, үг хэлэх хэрэгчлөөтэй байх ёстой нийгэмтэй чинь таарахгүй байна. Тэгэхэд энэ яагаад ингэж болоод байгаа? Би түрүүлэн нам гэдэг нэг хийсэр ухагтхан өнөөдөр маань бүх юмны дээгүр гарцсан. Бүх юмны дээгүр. Нам маань одоо нэг сайдаг тоомлогддог. Нам маань нэг агентлогийн даргаийг тоомлогддог.
Яг төрийн эрхийг барьж байна. Төрийн эрх чи байна. Тийм. Тэр бол тийм. Тэр бол хэрэг өнөөдөр үзэлд үндсэндээ төрийн одоо албанд байгаа том албан тушаалтнууд ихэнхийн намын харьяалалар байгаа шүү дээ. Уг нь бол энэ чинь нийтийн сервис буюу нийтийн үйлчлэл гэдэг. Тэнд мэрэгжлийн хүн байх ёстой байх ёстой. Заавал аль нэг намын паспорт өшөө үнэмлэх үрц итгэх заавал байх ёстой гэсэн хуйл. Тийм учраас нөгөө төрийн албан хаагчч байгаа. Тангар өргөж байгаа. Тэр маань төрдөө болохос биш, намдаа тангар өргөж байгаа биш гэдэг. Бид нөр тэр замаар явхгүй. За, нэгдүгээр их нь тэр байна. Одоо ийм намдаа үүжсэн. Миний бодлоор хав ийм хэлэх гээд байнал да. Яагаад нам энэ хүмүүс нь өнөөдрийн шаардлагынхаа дагуу өөрсөлдөж чадахгүй байгаагийн гол шалтгаан нь хүний мөнгөтэй, шуналтай холбоотой байна гэж хэлэх гээд байна. Ялангуяа улс төрийн намуудын санхүүжилт, тэр нь нууц байгаа учраас тэнд орсон хүн тэр мөнгөө нөхөж авах гэж үзээд байгааг та энэтэй санал нэгдэж байна. Өөрөөр одоо улс төр маань улс төрийг нам маань эрх мэдэл мөнгө тэр зүйл рүү оруулж байгаа одоо юу гэдэг нь тавцсан гэж хэлж байна. Тэ? Тий. Яаж зогсоох вэ? Ер нь бид энэ давааг давахгүйгээр энэ нийгэм чи хөгжихгүй шүү. Одоо өшөө энэ байдлаар явах юм бол бас 25 жил дараа бид хоёр маа хэрв амьдрал байдсан бол энд энэ тухай яриад энэ тухай яриад сууж явах сууж байж магадгүй. Тэгэхээр одоо 25 жил ярих юм тул яах вэ? Ер нь төрийг бол нилээ. Төрийн тогтолцоог бол нилээ өөр шинжилт хийх хэрэгтэй. Одоо мэдээж бизнесмэнүүд бол мөнгө хөрөнгөтэй хүмүүс маань их уралд гарч ирж байгаа. Гэвч тэд нар яг үнэн байдлыг ачиж хахад хууль санаачилж яв гарахтаа бол бас л өөрийн бизнесээр бодож гаргаж байгаа. Тийм учраас мэрэгчлийн одоо юу гэдэг юм уу? Улс төрч. Тий, улс төрчд мэрэгчлийн хууль тогтоогчд. Тий. Тийм юмыг бий болгох шаардлагатай. А энэ талаар бол манайд одоо боловсон хүчин гэдэг нэр өгдөө шүү дээ. Өнөөдөр бол хүний нөөц гэж ярьж байгаа. Боловсон хүчин үндсэндээ адил зүйл. Ийм талын бодлого байна уугүй юу гэдэгтэй л байгаа. Харин тий. Байна уу? Үгүй юу? Үндсэндээ бол байна. Тэгэхээр энэ төрийг авч явж байгаа нийт төр буюу одоо нийтийн үйлчлэгээ гэж яриад public service тий. Тэрийг бид төр гэдэг ингээд төрийг бид нар нөө хууч онлороо нөө төрийн эсүүдийн төр гэдэг нөө өөрийнхөө дээр тавиад байгаа. Тэгээд тэг тавиагүй хүний бас буруутчаад байгаа ихэнх хүмүүсийн сэтгэлгээ. А үнэн хэрэгтээ төр бол ард түмнийхэн доор нь байгаа юм шүү дээ. Өөрөөр одоо жишээлбэл их урал сонгогчдоо 76 гишүү хэн сонгож байгаа юм? Тэд нар өөрсдөө гарч ирээгүй. Бид нар санал өгөөч бидний өмнөөс дуугар бидний төлөө. Бидний гэдэг бол ард хүмүүс би ганц биш. Нэг хүн санал өгч байгаа тэр нь ард нэг олон хүмүүс байж байгаа гэдэг тэрийг зөв ойлгохтой. Өөрөөр бол их урлын гишүүд маань төрийн одоо үйлчлэгний орны хамгийн өндөр албан тушаал. Тэнд ёс сурхай төлөж бодохтой. Чадвартай. Ул чадвартай. Нилээ алсыг харсан. Тим хүмүүс л Монгол байх хэрэгтэй. Бид нар өнөөдөр нэг 4 жил, 2 жилээр л амьдарч байгаа. Тим учраас бид нар Монгол улс маань хөгжихгүй байна. Бид нар шиг асар их байгалийн баялагтай, нөөцтэй. Бас манай хүмүүс бол боловсруулалт төвшнгөр доогор орохгүй. Ер нь бол сайн хүмүүс өндөө байна. Гэт тэдэрт боломж өрөхгүй байна. Өөрөөр хэлбэл төр маань зөв бодлого баримталж баймаач л улс маань 25 жил биш 22-5 жилийн дотор яаж тэд нэрийг тийм болгох вэ? Ямар механизм дотор байна? Бид юу хийх вэ? Хүний хөслөн, ясаалан, шунал хязгааргүй. Нэг эрх мэдэлд орно гэхэд өнөөдөр бас тодорхой жишээ байж байгаа тийм. Нэг эрх мэдэлд орно гэхэд тэр бяран намт гэдэг юм яа гэдэг юм тийм. Тэрнээ төлөөл улаан зүтгэ. Тэгэхээр энэ бусад орнд хянаад байдаг тийм механизм байх хэрэгтэй. Механизм байх хэрэгтэй. Тэр механизм дотроос ямар механизм нь илүү тодогдож байна? Тэрийг хиймээр байна те. Таны бодлоо юу тодогдож байна? Тэгээ тэрийг хийхэд хэвэл мэдээлэл та бид нар ямар үүрэгтэй? Одоо хамгийн түрүүнд бид нар нам гэдэг юмнаас салах хэрэгтэй гэж бодож байгаа. Өөрөөр бол яхаа нам нь бол улс төрд орох үүд хаалгын бэлдэж өгч байгаа. Ер нь бол төр ихийг намд өгч байгаа хой хүмүүс. Гэтэл тэр хүн маань намаас гарч ирлээ гэхэд Монгол улсын төлөө явж байгаа.
Монголын төрийн төшөө гэдэг юмыг л ойлгохтой. Би намын хүн биш. Ямар нэг намын дарга яаж ойлгох вэ? Хилээд ойлгохгүй ш. Тэр түрүү таны хэлснээр бэр намтагдаа шунал нь хөдөлдөө. Одоо ер нь бүх хүмүүст л энэ талаар ярих хэрэгтэй, тэмцэх хэрэгтэй. Тэхээс биш. Ганц хүн бид хоёр эндээс ярь сууснаар энэ хүн хүлээж авахчгүй. Нийгэм даяараа энийг хилцж ярилцах, хэмжээ хязгаарыг тогтоож өгөх. Тэгээ миний бодлоор бол хамгийн хүчтэй хяндаг систем баймаар байна. Тэрийг яаж хийж болох вэ? Яаж хянах вэ? Яаж хариуцлага тооцох вэ? Одоо яг үндсэн улсын цэцгэж байгаа. Бас л ялгаа байхгүй. Нам ил. Албан тушаал горилгч нар л тэнд очиж байгаа. Тийм ээ. Өөрөөр хэлбэл үндсэн улсын цэцгийн гишүүд маань бараг намын гишүүн байхгүй байх. Намаас татгадсан байдаг байх. Гэтэл ёстой. Тий. Гэтэл өнөөдөр тэнд сууж байгаа хүмүүсийн аргад бас л намын харьяалалтай хүмүүс байгаа. Намдаа л илгдэх хүмүүс байгаа. Намдаа л сайн юм хийхгүй бол тэр зүгээр намын харьяалалгүй хүн ер нь байхгүй болж тээ. Та хоёр л байх шиг байна да. Тий. Тийм учраас ер нь бол нам гэдэг юмыг бол жаахан хязгаарлах хэрэгтэй. Одоо жишээлбэл бусад орнуудад нэлээ арчил сөксөн орнууд яг намууд байна. Гэвч тэр нам гэдэг юмыг бол тэр болгон гаргаж ирдэггүй. Тэр улсын төлөө юм гэж байгаа тий. Нийтийн эрх ашиг сонирхол нь хувийнх нь эрх сонирхлоос хизээч дээгүүр байдаг тийм ээ. Нийтийн эрх ашиг хувийнхаас гадна уулдах. Намын эрх ашигаас дээгүүр байх шээ. Тэр баймаачл бид нар улс орноо одоо зөв контролд оруулах боломжтой гэж. Ийм ажил хийхин тулд нийгмиг яг бүгдээрнгийн яг та бүхэн сая ярьсан шиг ойлгомжтой, мэдрэмжтэй тэгээд хяндаг юм болгохын тулд мэдээ залуучууд руу бид хандах хэрэгтэй болж таарна. Ягаад гэвэл одоо бабрын хэлсээр бидний үеийнхэн чи ер нь бол явж ийж л наадах чи өөр болно гэдэг ба шүү дээ. За яг хөө тэгдэг юм аа гэхэд бид юм хийх ёстой. Гэхдээ ер нь бол залуучуудад хандаад ер нь яавал дээр юм дээ гэмээр та санагддаг бай. Энд тул одоо хэв мэдээллийн хэрэгсэл асар их хөөрхтэй. Хувийн хөвшлийн хувийн хэв мэдээллийн хэрэгсэл маш их гарч ирж байгаа. Гэт тэнд ажиллаж байгаа сэтгүүлчд маань бас нэг өөрийнхөө мэдлэг мэрэгчлээ арай өөр юмд зориулах хэрэгтэй. Өнөөдөр маны хэв мэдэл ихэнхийг харах юм бол би нэг уулсч байх юм бол миний ярьсныг л тэнд тавьчихдаг. Тий. Өөрөөр хэлбэл тэр сэтгүүлч юм уу? Сэтгэл сэтгүүлийн байгуулгын байр суурь нь харагддаггүй. Өөрөөр сэтгүүл гэдэг маань энэ хүн зөв ойлголт өгөхтэй. Тийм учраас хүмүүс тэр ойлгохгүй байгаа юм бол тэрийг бид нар хэв мэдээлэлээр хэрэгслэ дамжуулж сэтгүүлчдийн үүрэг гэж тэрүүн байгаа. Тийм учраас сэтгүүл зүй одоо сэтгүүлчдийг бол дөрөвт засал гэж хэлж байгаа юм учир нь тэрүүн байдаг. Засаглал гэж тийм ээ. Хэдийгээр тийм бүтц байхгүй ч гэсэн өөрөөр бол мэдээлүүлэгтэй мэдээлэл. Тийм учраас хэв мэдээллийн хэрэгсэл бол асар хүчтэй. Тийм бүтц байгаа. А тэрийг бид нар өнөөдөр бол бас зөв гол оруулж чадахгүй л байна. Тэгээ энэ талаар өнөөдөр манай хэвлэл мэдээллийн эрхчлөө бид байгаа гэж ярьж байгаа ч ер нь хэвлэл мэдээллийн эрхчлөө бол зөвхөн сэтгүүлч юу хэлэх хэрэгээс гадна уншигч төгшөөсөн асуудлаараа бүрэн мэдээлэл авах эрхтэй. Тийм шүү дээ тийм ээ. Аливаа юм хоёр талтай. Бид нар мэдээлэл өгч байгаа бол зөв мэдээлэл өгч байгаа нөгөө талынх нь авч байгаа хүмүүс маань энэ мэдээллийг тунгааж аваад хэрхэн яаж өөрөөр хэн нэгэн улс төрчийн хэлж байгаа зүйлийг биш ер нь тийм. Монгол улсын эрх чөлөөний хэвлийн эрх чөлөө 6 орноор хойшлсон байгаа энэ жил. Тэгэхээр өнөөдөр бас энэ хэвлийн дэлхийн хэвлийн эрх чөлөөний өдөр. Тэгээ та бүхэн ярьсан ялангуяа таны тэр сүлд хилж байгаа энэ санаа бол бид хэвлэл мэдээллийн эрх чөлөөгөө олж авах, бүрэн олж авахд тодорхой нэмэр ханд болно гэж бодож байна. Та өнөөдөр энэ олон жил хэвлэл мэдээллийн салбарт ажилласан хүний хувь өмнөх системд ч одоо ч их чухал сануудыг илэн далангуу ярьлаа. Мөн өөрийнхөө намтар түүхээс хуваалцлаа. Сайхан байна. Яагаад гэвэл түрүү та хэрсэн бид монголчууд Монгол эх орныхон төлөө чадах бүхнээ л хийгээд явах ёстой гэж. Тэгээ таныг тэгж хийж яваа талархаж ийн их баярлалаа тань. Манай нэвтрүүлэгт миний урдгыг хүлээж аваад өнөөдөр танай сэтгүүл өнөөдөр чинь бас шинээр гарч байгаа тийм өнөөдөр энэ сэтгүүл энэ хэвлийн эрхчлөлтэй холбоотой материал гарч байгаа тийм ээ. Тийм учраас би манай үзэгчдээ нэгийг уншиж харна гэж талархаж найдаж байна.
Тэм учраас би танд өнөөдөр хөвлийн эрх чөлөөний баярын мэндийг дэвшүүлээд их баярлаа гэж хэлчихсэн юм аа. Баярлаа. Сэтгүүлчд маш их үүрэгтэй шүү гэж би та бүхэн тантай ярьсандаа төгсөй гэж бодож байна. За, баярлаа. Баярлаа. За, хүнд үзэгчтэй өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн зочноор The Mongolian Observer сэтгүүлийг үндэслэн байгуулагч ерөнхий эрхлэгч Чанаравийн бүрэн баяр оролцлоо. Их баярлаа.